Мэдээллийн хөтөлбөр нээлттэй хүн ярилцлагын цагаар үргэлжлэн хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Монгол Ардын намын нарийн бичгээр Скватор оролцож байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцээсэн танд талархлаа илэрхийлье. Танд бас энэ өрөө мэндийг хүргэе. Мөн телевиз үзэгчдэд ч гэсэн бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн мэдээллээс яриагаа эхлэе гэж бодож байна. Өчигдөр Монгол Ардын намын удирдлагын зөвлөл болон бүлгийн өргөтгсөн хурлаан гарсан юм. Энэ дээр ярьж байсан ерөнхий сайдтай хариуцлага тооцох асуудал дээр ерөнхийдөө шийдвэр гарсан юм байна. Энэ талаарх мэдээлэл өгөхгүй. Өчигдөр манай удирдлагын зөвлөлийн өргөтгсөн хурлаан болж бүлгийн гишүүдийг одоо үрж оролцуулсан. За бидний ярьсан асуудал бол өнгөрсөн 7 хоногт тав хүн мэдж байгаа. Аврын чуулганы нээлтийн үед бол холбогдуулж Монгол Ардын намын дарга бүрийн байр сууриа илэрхийлсэн. За мөн одоо өнгөрсөн хугацаанд болсон улс төрийн эдийн засгийн хүрээнд болж байгаа үйл явдалтай холбогдуулж Монгол Ардын намын хувьд бас одоо чагсаалт зүглэн хийж ирэх хэрэгчлээд бас өөрийн гэсэн дуу хоолойгоо шаардлагаа одоо хургуулсан байж байгаа. За энэ дээр яригдсан асуудал бол өнөөдөр үүсэж байгаа асуудлуудын төлөө ялангуяа хууль зөрчих энэ одоо явц одоо байдалтай ирэх хэрэгчд болоод улс орон даяар одоо тэмцэх ёстой гэж ярьж байгаа энэ цаг үед өнгөрсөн хугацаанд энэ ерөнхий сайдын тэргүүлж байгаа засгийн газрын үед томоохон алдаанууд гарлаа. Ялангуяа Монгол Улсын ерөнхий сайд Алтан Хуйг 2 удаа одоо үндсэн хууль зөрчсөн тогтоогдож за улмаар одоо бас одоо өөр үндсэн хуулийн зөрчилтэй юм шийдвэрүүд гаргасан гэж байж байгаа. Тэгээ энэ асуудалтай нь холбогдуулж хариуцлага тооцох тухай асуудлыг үл ярьсан. Тэгээ өчигдрийн ярьсан одоо гол зүйл дээр бол ерөнхий сайд гэдэг хүн бол засгийн газрыг тэргүүлэхээс гадна хамтаараа засгийн газар бол бүрэн бүрэлдэхүүнээрээ нэг улсын хурлын өмнө хариуцлага хүлээдэг шиг мөн бас хувийн ганцаарчлсан хариуцлагыг бол ерөнхийдөө засгийн газрын гишүүнтэй адил хүлээдэг. Тэгэхээр төрийн хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцдангаараа хариуцдаг энэ ерөнхий сайд хүн маань өөрөө үндсэн хуулийг удаа дараалан зөрчсөн. За явуулж байгаа бодлого үйлчлэгчдийн илтгэл юм алдаатай байгаа учраас бид ерөнхий сайдын хувийн гин буруугийнхын төлөө хувьчилсан одоо хариуцлага ерөнхий сайд дээр дангаар нь одоо холбогдуулж асуудлыг тавих нь зүйтэй. За бусад засгийн газрын гишүүдийн тухайд бол олонх нь бол одоогор бол үйл ажиллагаа бол ерөнхийдөө хэвээ явуулж байна гэж үзэж байгаа. Бид чинь зүгээр сууж чадахгүй байчаал одоо хүн шүүмжлэх гээд хүнтэй ноцолтоо зүгээр улс төрийн хэрүүл тэмцэл ийм зэрэг хийж байгаа зүйл биш л дээ. Өчигдрийн хувьд бас улсын хурлд гарчсан намын бүлгийн даргын хувьд бас урдчлаад магадгүй энэ асуудал дээр ямар шийдвэр улсын хурлаас гарах вэ гэдэг талаар танилцуулчихлаа гэж бас олонх ажиглаж байгаа хүмүүс харж байх шиг байл да. Гэтэл нөгөө талдаа Монгол Ардын намын хувьд бол сөрөг хүчин байх гээд бас учраа олохгүй ийм хийгээд байна. Улс орны өмнө одоо олон асуудал байхт гэсэн шүүмжл гараад энэ яаж хүлээж авч байгаа. Гэхдээ одоо та сөрөг хүчин байж сурахгүй байна. Бидний мөнгнад байна гэдээ ингээд ирхэрж байгаа тал нь хэлээд байгаа. Тэгэхээр сөрөг хүчин ямар байх хэвээр юм бэ гэдгийг би түрүү хэллээ л дээ. Сөрөг хүчин гэдэг бол парламентийн одоо дотор бол үйл ажиллагаа бодлого үйл ажиллагаа хүчтэй явуулах хэрэгтэй. Инхийн тул тодорхой механизмтай байдаг. Тэр нь янз бүрийн хөшүүргүүд байдаг л дээ. Сөрөг хүчнээ олгосон ерөнхий сайдд асуулга тавих мэдээлэл за тэгээ бусад байдлаар улсын хурлын тодорхой үйл ажиллагаануудаар завсарлага авах ингээд олон янзын шаардах ажлууд байдаг. За тэгээ тэрний хамгийн том хэлбэр нь бол тодорхой одоо албан тушаалтнуудыг огцруулах ажлаас халах энэ саныг оруулах асуудлууд байдаг. Гэтэл өнгөрсөн хугацаанд энэ манай нөхд яриад байгаа нөхдүүд маань ямар сөрөг хүчин байсан юм бэ? Эргээд бодцгоё л дээ. 92-оос 96 онд одоо цөөхө итгэн хүн байсан. За тэр хэддээ бол манай намын тухайн үеийн бүлэг бол одоо хүндэтгэлтэй ханддаг ингэж хандаж ажиллаж ирсэн. За 96 онд тэд маань засгийн эрх авсан. 4-оос 6 онд чинь би дэвслийн засгийн газарт ажилласан шүү дээ. Тэгээд 6-аас 8 онд одоо эд маань сөрөг хүчин байсан. За энэ үед засгийн газрыг огцруулах, засгийн газрын гишүүдийг огцруулах асуудлаар байнга л одоо асуудал тавьж ирсэн. Энийг одоо өнөөдөр хүмүүс мартаагүй байна. За 2008 оноос 12 оны хүртэл бид чинь одоо хамтарч услаа ажилласан. Тэгээд эргээ үзэхээр хамтарч ажиллаж исэн ч гэсэн тэдэнд ямар хуулийн дагуу байсан гэхээр хугацаагүй засварлаг авчдаг гэсэн. Бүх л юмнэр одоо бид мартаагүй шүү дээ. А тодорхой төрийн ажлуудыг 1 жилээр 6 сараар 2 жилээр гацаах тийм ажлуудыг хийдэг гэсэн. Тэгэд энэ бол сөрөг хүчнийл хийж байгаа ажил шүү дээ гэж тайлбарладаг гэсэн шүү. Засгийн газрын гишүүдийг огцруулах асуудлыг тавьчаад бид бол ингэж байна гэх. Тэгээ мөн яг энэ цөөхөн хугацаа сөрөг хүчин байж үдсэн юм ер нь бол. Эргээ арах юм бол би сая хугацаануудыг хэллээ шүү. Тэгээ энэ цөөхөн хугацаа сөрөг хүчин байж үдсэн энэ тал маань өөрсдөө яаж ажилласан гэхээр бас гудамжны гэж өөрсдөө яриад гудамж нь бидний гарцаах жагслаа гэж шүүмжлээд байна. Тэд маань иргэний хөдөлгөөнтэй нийлээд асуудал тавьдаг, гарч одоо ирэх хэрэгтэй шаардлага тавьж гин гэсэн ийм ажлын зарчмаар л ажиллаж байсан.
одоо бидэндээ ямар юм байгаа юм бэ гэхээр харахаар бидэнтэй нөгөө хугацаагүй завсарлагыг чинь өөртөө олон судалтай болмогцоо хугацаагүй завсарлагыг алга болгочихлоо. Тэрийг нь одоо өөртөө шууд нулимж байгаа юм л да бид олон учраас. А бид бол тэгдэггүйсэн. Одоо тэгээд тэр механизм байхгүй болсон. За тэгээд өндөр хөгжсөн орнуудад байдаг шиг сөрөг хүчинд байдаг олон хэлбэрийн өнөөдөр хяналтын механизм манай улс их хурлд одоогоор алга байна. Ингээд дээр нь одоо бүр улс их хурлдах нөгөө 25 судалт одоогоор байгаа энэ том бүлгэ хүлэмжшүүрүүлэхгүй байдалд байлгаж байгаад олон хуйлдах том шийдвэрүүдийг сая сүүлийн хэдэн сард бол хяналтгүй дураараа давхлаа шүү дээ. Тэгээд ингэж явсан. Ингээд одоо манай улс их хурлын гишүүд ямар парламент ямар байдалтай байна вэ гэхээр нэг гишүүн нэг байнгын хоронд байдаг, Ардс намын бүлгийн гишүүн гурван байнгын хоронд байдаг. Тэгэхээр парламентдх сөрөг хүчний ажил маань өмнө нь байсан тэдний сөрөг хүчтэй үед байсан боломжуудыг тэд яаж хумж авбаа? Их хурлын гишүүдийн тэгш бай, эрх тэгш байдлыг алдагдуулж өнөөдөр одоогийн улс их хурлын гишүүд намын статусаар ялгаатай байдал шилжсэн байна. Тэр одоо бүлэг байхгүй гишүүнийхээ ийм байдалд оруулчлаа. Хугацааг зөвсөрлөг авдаг нэг тийм бүдүүлэг гэж одоо боловч ийм механизмыг бас гацсан байдг ус энэ боломжийг бас алга болгосон. Ингээ улс их хурлд бол хяналтгүй дураараа заримдаа оролцоо тодорхой нөгөө гишүүдийнхээ оролцоог цөөнхөн гишүүдийн оролцоогүйгээр асуудал шийдэх боломж ингээ үүсчихэж байна. Тэгэхээр энэ тохиолдолд бид яах ёстой юм бэ? Бид хоёр дахь удаага өмнө нэг жагсаал зөвлөө ясан. А сая болдож жагсаал зөвлөө хэл. За яг хөө биднийгээ шүүмжлэх өнөөдөр одоо янз бүрийн элдвэр хилж болно. Гэлээгэд бид өмнөх сөрөг хүчин байх улсуудаас өөрөөр яаж одоо хэтрүүлээд байгаа юм? Бид бол хуулийн хүрээнд их соёлтойгоор асуудал тавьж байгаа. Та хэд маань энэ сүүлийн хэдэн жилийнхээ хугацааг эргээд харах юм бол бидэндээ сөрөг хүчний хувьд тавьж исэн шаардлагатай харьцуулаад үзэх юм бол бидний явуулж байгаа үйл ажиллагаа бол одоо хамгийн эрүүл сарвал хамгийн наацхан хэм хэмжээгч зөрчөөгүй юм байдлаар л явж байгаа. Тэгэхээр энэ сөрөг хүч ямар байх ёстойг одоо эрх хэрэгчд зааж өгнө гэх юм бол тэдний үед сөрөг хүчин байсан үеийг бодох юм бол бид харин тэр хэмжээнд хүрж эрх хэрэгчдийг илүү хамаагүй шахаж шаардахгүй бүрх хүчтэй асуудлууд тавихгүй байгаа ийм сул тал харин байгаа байх. Энийг бол иргэд манай зарим намын гишүүд бол шүүмжилж байгаа шүү дээ. Гэтэл тэдний хэлж байгаа логикийг харах юм бол сөрөг хүчин гэдэг бол томоотой сууж олонхын шийдвэрийг дагдаг, бид сонсож тэд тушаадаг ийм зарчим одоо ардсан дэглэмшүүдэг их маягийн ярих гэдэг. Тэгэхээр энэ бол өмнөх түүхэндээ ч аваад үтсэн энэ тийм байгаагүй. Ардчилсан ёсны зарчим, ном зарчмаар аваад үтсэх юм бол одоогийн байдал дээр явуулж байгаа бодлоготой аваад үтсэх юм бол одоогийн сөрөг хүчин явуулж байгаа бодлого нь эрх баригчдад дэндүү бас зөөлдөж иж магадгүй. Тийм учраас бид шүүмжлэлийг хүлээж авч байгаа. Парламентын дотн гадна бид харин нөгөө тэмцлийн явуулж энэ сөрөг зүв юмны төлөө тэмцхийн тулд үйл ажиллагаа арга хэлбэрээ сонгож авах юм дээр бол ажиллаж суралцж байна. А ингэж чадахыг хичээж байна. Үнэхээр эрх баригч байж үдсэн улсууд бид эрх баригчтай тэр олон янзын аргаар нь магадгүй тэмцэл сураагүй байж болно л доо. А тэгвэл та нэг харж байгаа зүйл байгаа. Зөв бид бол санаа зовёндөг нэг зүйл бол энэ олон түмэн маань ингээд үгүйсгээл хоорондоо хэрүүл зарах хийгээд ингээд яваад ирэхээр зэрэг энэ дээр бол хүмүүс залхсан байдаг. Гэтэл бид чинь өмнө нь энэ бодлогыг нэг нам нэг улс төрийн хүчин дангаараа улсаа хөгжүүлж чадахгүй юм байна. Нөгөө талаа бол юу хүндэтгэж ажиллах ёстой гэд бид бодлого гаргаад ажилласан. Тэг хамгийн гол хоцсон юм нь бол яг улс төрийн талаасаа эдийн засгийн талаасаа алдаа оноо гарсан гэж байгаа чинь хоцсон зүйл нь ер нь намчрахгүй талцахгүй байх тийм нэг уур амьсгал сая бүрдэж ирж байна. А гэтэл төрийн алба улс төрийн эдийн засгийн хүрээнд явуулж байгаа бодлого нь өнөөдөр одоо хөрөнгө оруулалт тендер дээр хүртэл ардын намын тийм холбогдож байгаа хүмүүсийн компаниудад бол ажил олохгүй байх ёстой шүү. Мөнгө өгөхгүй байх ёстой шүү гэдэг бодлого одоо ил явахгүй ч гэсэн явж илвэ шүү дээ. Тэгээд эдийн засгийн байдал чинь таар 1.2 их 80 буюу 1 тэрбум долларыг өнөөдөр компаниуд тарааж өгчөөд мах, ноос, гурил, бензин шатахуун, барилгын салбарт 1.2 их 80 шүү дээ. Энэ мөнгийг тарааж өгөхөд гучин бидний хүний хөгжлийн сангийн мөнгөөр иргэдэд одоо мөнгө тараалаа, олголоо гэж ярьдаг. Энэ бол нэг тийм зүв биш бодлого гэж яригддаг байсан. Гэхдээ бид 10% авчихсан бодлого. Гэтэл одоо ч иргэддээ олгож байгаа биш. Хитгэн компани одоо энэ маш их хэмжээний мөнгө хитгэн сарын хугацаанд тараачих. Тэгээ өнөө өмнө өсөлт юу болов? Энэ саяны бүтээгдэхүүнүүд дээр. Тэгээ энэ дэр чинь хэн дуурах юм бэ? Энэ Монгол улс жиргэний нэг юм тэр чигээрээ төрийн эрх мэдлийн хэсэг сөрөн зогсчод зогсох номтой хянаж тэнцвэржүүлж явах юм зарчимтай байд. Гэхдээ иргэний хяналтыг хэрэгжүүлдэг иргэний нийгмийн хамгийн төвлөрсөн зохион байгуулалттай хамгийн гол хүч бол парламент судалтай байгаа хамгийн том одоо дараах хоёр дахь одоо улс төрийн хүчинтэл байдаг. Тэр үднээс аваад үзэх юм бол одоо өнөөдөр ардын намын эрх шиг ардын нам л өөрийгөө яриад байгаа биш байхгүй. Тэгэхээр үндсэн хууль зөрчөөд үндсэн хууль чамайг хууль биелүүлэхийг шаардж байгаа хэд чи тэрэн дээр хүндэтгэлгүй хандаж гидээд сууж ингэж сууж байгаа ерөнхий сайдд бол Монгол улс чинь төртөө үндсэн хуультай шүү.
хариуцлага хүлээдэг юм шүү гэдгийг ойлгуулах нь дараа дараачийн хүмүүст ирэх баригчдад хэрэгтэй. Тэгээд бид энэ ерөнхий сайдад хариуцлага тооцсноор бол өөрсдөө засгийн газарт орох гээд байгаа юм биш. Энэ бол зохисоор ажиллаж хийжсэн засгийн газрын гишүүд бол дахин томилогдох цаад болдгоо. Ерөнхий сайд хариуцлага хүлээдэг. Тэгээд тэдний одоо намд байгаа чаддаг мэддэг хүн ерөнхий сайд ээ гэдээ явах тухай асуудал. Ардын нам болвол энэ иргэний хяналтыг хэрэгжүүлдэг сөргүүчдийнхээ байс өрн дээр л байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр зарим хүн биднийг одоо эрх мэдлээсээ салж чадахгүй гордож эндээс нь араас нь бас ингэж ийм бодлого явуулж байгаа гэж байгаа бол тийм зүйл бол байхгүй юма гэдгийг шууд хэлчихэн зүг байна. За баярлалаа. Сөргүүчдийн тавьж байгаа энэ асуудлыг бас парламент яаж шийдвэрлэх нь бас удахгүй тодорхой болгох. Үүнээс гадна Монгол Ардын намын хувьд бас одоо өнгөрсөн 2 удаагийн сонгуульд бас амжилттай гэж хэлж болохооргүй нөхцөл байдалтай бол ер нь гадна талаас гарч байгаа дүгнэлтийг харахад ер нь энэ намын хувьд бол хүнд байдал тулж гэсэн дүгнэлт амгаалж байна. Та санал нийлж гинүү. Үнэхээр хүнд байдал бол ер нь 90 гаруй жилийн түүхийн хугацаанд ер нь ийм цаг үеийг яаж даван туулж исэн бэ? Яг хоо ер нь Монгол Ардын намын хүнд хэцүү солилт бэрхшээл бол мэдээж хэрэг үүсэн байгуулагдчихсан тэр 1920 оны үеийн үеэс л эхэлсэн тус эн чинь хувьсгалаар төрж хувьсгалаар бий болсон нам, хувьсгал хийсэн нам. Тэгэхээр энэ үеийн их оролцтын тэр одоо зүтгэлээр бол босч ирсэн. За дараа нь мэдээж хэрэг их хилмигдүүлэлт, том хилмигдүүлэлт төр энэ намын одоо олон мянган гишүүд бас одоо хүнд солилтонд орсон. За дараа нь мэдээж хэрэг 1990 оны үед одоо цаг төрд нийгмийн томоохон эргэлт болсон тэр цаг үед бол Монгол Ардын намын тухайн Монгол Ардын хувьсгалт намын асуудал бол бас эргэж тавигдчихсэн. Гэхдээ манай тэр үеийн одоо намын нам төрийн зүтгэлтнүүд бол ардчлалын энэ ардсан хувьсгалын үйл явцад бол өөрсдөө биеэрээ оролцож анхны одоо ардчлсан чөлөөт сонгуульд оролцож тэр үеийн одоо бүр энэ хувьсгалын чинь хамгийн өргөл нь бол үндсэн хууль байсан. Энэ ардсан үйл. Тэр энэ үндсэн хуулийг баталсан хүмүүсийн чинь 3/2-оос нь илүү нь одоо Монгол Ардын хувьсгалт намын гишүүд өөрсдөө байж энэ одоо үйл явцыг эргэлт буцалтгүй болгосон. Тэгэхээр энэ үйл явцуудын дараа мэдээж хэрэг сөрөг хүчнийхээ хувьд бол 96 онд бид бол олон төмний итгэлийг бол анх удаа одоо бүрэн хэмжээгээр одоо засгийн эрхийг нөгөө талд өвлүүлж өгчөөсөн. За одоо ингээд хоёр дахь удаагаар яг дангаараа одоо тэр 20 тэр үеийн 25 гэдэг шиг одоо үед бас нэг 25 судалтай болчлоо. Тэгээ одоо ямар асуудал байна уу гэхээр бид нэр 2009 онд ерөнхийлөгчийн сонгуульд ялагдсан. 2004, 8, 12 онуудад нийслэл дээр Улаанбаатар хотод төр 3 одоо 4 оноос хойш бол бид үндсэндээ улсын хурлын сонгуульд нийт судлалын олох судалт ерөөсөө хүрээгүй. За тэгээд ингээд сая улсын хурлын сонгуулийн дүн гарсан. Орон нутгийн сонгуулийг 8 онтой харьцуулж хамлахаар ингээд гарсан. Гэтэл суур одоо сум багийн хэмжээнд бол бид чинь бол өмнөх байр суурь өмцөндөө хадгалж үлдсэн шахуу байгаа. Ингээд үзэхэр ерөөсөө Монгол Ардын нам одоо нэг тийм өөрийгөө нэг толинд харах цаг болчихье. Манай одоо улсын хурлын дэд дараа ажиллаж байгаа энх бол дарга ус хэлчихсэн. Ер нь өөрийгөө өөрсдөө бид толинд харахад гинбүү юм ийм цаг үе ирсэн байхаа гэж би юу санал нэгдэж байгаа. Тийм учраас толинд харахад мэдээч хэрэг одоо олон зүйлээ бид харах хэвээр. Бидний хамгийн гол шүүмжлэл бол нам дотор бол ямар асуудал байна вөхөр хэсэг бүлэг хүн болвол намын удирдлагад гарахаараа намынхаа жирийн гишүүдээс тасран хүнд ирдэг. За бүлгэрэх замаар бол зааланд бол засагддаг. Олон түмэн дээр бол хүчтэй байж чаддггүй ийм хандлага байна. За цаашлаад нийгэмд үгүй гэхэд намын гишүүд дэмжигчдийнхээ дотоод ардчлалын хүрээнд хангалтгүйгээсээ гадна иргэд рүүгээ нээлттэй иргэдийн тэр санал бодлыг тусах тал дээр бол хөшүүн хорог байсан. Төрцсөн нам гэж ярьдаг. Бид нар бол төр бэр чадвартай тэр школтой нам л та. Одоогийн эрх баригчд маань хэдийгээр сайхан юм ярьж байгаа ч гэсэн боловсон хүчний талаасаа, зохион байгуулалтлаасаа бол төр бэржсэн тэр арга туршлага үнэхээр дутмаг. Тийм учраас одоо ч гэсэн алдаанд гарч ирсэн. Тэгээ яг ийм хүнд цаг үед бол Монгол Ардын намын хувьд бол юун төрөн шинчил гэж яриад байгаа. Энэ бол эрэл хайгуул. Чингис хаан бол хэлжсэн. Чингис хааны үед дүрм журм тогтоогүй тодорхойгүй цаг үед нэг юм бодлого явжсэн. Тэрийг бид бодох ёстой. Мэддэг чаддаг чадварлаг хүмүүсийг олж тэр тодорхой хүнд хэцүү ажлуудыг засаж залруулахаар тохон томилдог байх явдлаа. Тэгэхээр чадварлаг мэрэгжилтнүүд чаддаг мэддэг удирдах ажилтнуудыг энэ бүх төвшөнд олшруулж тэднийг олж сургах, олж шилэх ажилд тавих асуудал бол хамгийн чухал. Тэгэхээр Монгол Ардын намын хамгийн гол чухал зүйл бол Ардын намд өгүүлэгдэт байгаа юм бол намынхаа гишүүдийн оролцоо саналаар илүү анх шатны төвчнөөс эхлээд шийдвэр гаргадаг, тэрийг харгалцсан үздэг байх энэ шаардлага байна. За нөгөө талаас нийгэмд нээлттэй байхын тулд манай намд бол одоо намын хүрээнд хүчтэй байдаг дарга удирдлагууд биш, олон түмний дунд хүчтэй манлайлдаг. Хамгийн гол юм бол Монгол Ардын намд ажиллаж байгаа хүмүүсийн ажил хариуцж байгаа хүмүүсийн манлайллын асуудлууд бол их чухал болчихэд. Тийм учраас намын маань 27 дугаар их хурл
ерөнхийлөгчийн сонгуулийн дараа болно. Тэр намын шинжилгээ асуудал улам эрчимтэй энэ үеэр яригдана. За бид нийгмийн захиалга намын гишүүдийнхээ Монголын нийгмийн хүлээж байгаа энэ шинжилгээний дуудлагад хариултыг зөв өгөх шаардлага бол байгаа. Та өөрөө мэдж байгаа Монгол ардын намын шинжилгээ асуудал бол энэ намын асуудал биш. Ерөөсөл манай намыг л харж бүх намууд энэ хуульч систем нь хуульж ирсэн шүү дээ. Монголд бол улс төрийн намын арга тактик туршлага чадвар манай намдлах байсан. 193 жилийн өвөг түүхээр яригдана. Бусад намууд маань бол 20 гаруй жилийн 23 жил гээд ярьж шээ. Тэгээ ингээ үзэхэр зэрэг альва юм бол хим хэмжээндэл харьцуулагддаг. Тэгэхээр Монгол ардын нам өөрчлөгдөж гимэн Монголын улс төрийн тогтолцоонд байгаа намуудын юм бол өөрчлөгдөнө. За бидэнд бол ямар асуудал байна вөхөр? Бид бол олон жилийн төвхтө учраас шинжлэхдэг ёстой. А шинээр бий болж байгаа намууд бол одоо төлөвшөж тэр шинэ намынхаа хувьд бол намын арга хэлбэрийг олох тухай асуудал байгаа хэрэг. Манай яагаад зарим хүмүүс ардсан намд яагаад шинжлэх яригдахгүй ингээд яаж юм ардсан намд төлөвч шаардлага үүсэж байгаа хэрэг. А бид бол механизмын хувьд явж байгаа юм дээр зарим одоо хоцорч байгаа хүүчэрч байгаа зүйлээ засах тухай асуудал байгаа хэрэг. Тэгэхээр энэ асуудал бол чанарын хоёр том ялгаатай. За тэгээд дээр нь одоо жишээлбэл аваад үзэх юм бол аль аль намууд засвар хэрэгтэй харагдаж байгаа. Жишээлбэл улсын хурлын нэг гишүүн хэлсэн байлээ шүү дээ ардсан намын. Манай нам бол ардсан коммунист маягаар одоо ажиллаж байна. Ийм арга барилтай байна гэж жишээ шүүмжилж байгаа жишээ. Тэгэхээр ингээ харахаар чи бид Монгол ардын намын шинчилгээний асуудал дээр бол гэхдээ нэг зүйлийг бодох ёстой. Монгол ардын намын шинчилгээний асуудал бол хэсэг бүлэг хүн намын удирдлагад гарч тэгээд тэрэн дээр засаглах тухайн асуудал биш. Монгол ардын намын гишүүд энэ намын байгууллагад эзний ёсоор засагладаг өөрөө өөртөө ардчлалыг бүрстөө бий болгодог энэ үйл явц руу шилжиж орно. За энийг хийхин тулд намын дүрмийн хүрээнд энэ зохион байгуулалт удирдлагын арга барилд өөрчлөлт хийхэрэгтэй. За энийг их төвшин даргын загталт бол нэлээд тодорхой байсан байна. Энэ одоо удирдлагын зөвлөл, энэ баг хурл, энэ их хурлын тогтолцоо, энэ үүр хороод байна. За дүрмийн хүрээнд байсан санхүүжилтийн асуудлаа шийдэгсэн. Дүрмийн юу зохион юуны хаа асуудал боловсруучны асуудлаа шийдэгсэн. Тэгээд үйл ажиллагааны арга барилын асуудал. А үзэл баримтлалынхаа тухайд бол ойрын үед бол бид нийгмийн ачлын үзэл баримтлалаа бол зарчмын үед өөрчлөх биш, а тодтогхон баяжуулах шаардлага. Тэгэхээр энэ хүрээнд нь асуудлыг ярих хэрэгтэй. Тэгээ хамгийн түрүүнд одоо телевиз үзэж байгаа манай намын гишүүний ганц хүлээж байгаа юм нь ерөөсөө намын анхан шатны үүрээс жишээлбэл намын анхан шатнд байгаа гишүүний дуу хоолой удирдлагад одоо хүрдгвэ, сул байдгаал гэж хэлдэг. Энийг л одоо засаж залруулах асуудал хэрэгтэй. Тэгээ дүндээ хизээ юм өөрчлөгдөхөөр ардын намын удирдлага гишүүдийн байр суурь нэг ойрхон очисон тохиол. Одоо бол ер нь бидний дээд удирдлагын ярьж байгаа ч байна уу анхан шатнд байгаа гишүүд бидний ярьж байгаа энэ үзэл бодлын яриа бол ер нь нэг юм шухамд нэг өнгөн дээр ороод ирлээ. Одоо энийг амьдрал дээр нэг өнгөн дээр ороод ирж байгаа юмыг амьдрал дээр нэг болгож энэ саяны зүйлүүдэд шигтгэж суулгах асуудал бол шинчлэлийн гол амин сүнс гол шалгуур нь энэ бол. За баярлалаа. Тэр ярилцлага цахаас өндөрлөгчийн төгсгэлд нь яг өнөөдөр бас яригдсан нэг асуулыг тодруулъя. Одоо шүүх дээр Ленин үзэтэй холбоотой асуудал анхан шатны шүүх рүүгээ шилжсэн юм шиг байна. Тэгэхээр энэ дээр өнгөрсөн хугацаанд одоо Монгол Ардын нам энэ байрыг л юуж өгөхгүй, сулж өгөхгүй байна гэсэн асуудал нэлээд яригдлаа шүү. Яг нь ерөн зүгөө цаг үеэ бодох юм бол 90-р оны өмнө бол Монгол Ардын хувьсгал тухай юу Монгол Ардын хувьсгал нам гэдэг бол улс орн нийгмийг удирдан жолоодох цорын ганц хүчин байлаа шүү. Үндсэн хуулинд тэгж заасан. Тэгэхээр тэр үеийн нам төрийн ажил гэдэг бол заагдагдж байгаагүй нэг байсан. За ингээ 90-р он төр нам ажлыг зааглах хүрээнд бол ажхуй төр намын ажлууд дээр ингээ зааг ялгааг бий болгож гисэн. Намын зарим одоо үүр хороотой хөдөлмөрийн хамт олноос одоо үйлдвэр ажхуй газруудаас салгах. За тэгээд анхны чөлөөт намууд бий болоод энэ ажлууд хийгдэж явсаар байгаад одоо манай ингээд шил үйлдвэрчний хэвлэл одоо энэ залуучуудын холбоо гэдэг энэ төр байруудыг бол бид нар олон нийтийн байгууллагад нь бол ингээд өгсөн. За дээр нь ардчилсан холбоо одоо Монголын ардчилсан холбоо ардсан намын байрлаж байгаа байруудыг бас одоо тодорхой хэмжээнд төр одоо төр төрийн өмчлөлт байсан энэ байруудыг намын эднэрт бол өгсөн. За Монгол Ардын нам дээр үлдсэн одоо өмчлөлийн тодорхой объектууд бол одоо саяны хэлдэг Ленин музей бол нэг талаас байж байгаа. Тэгэхээр ингээд ийм байдлууд үүсчээд өнөөдөр энэ маргаан бол 96 онд яг одоо ардсан холбоо засгийн эрхэнд гарахад яг энэ Ленин музей асуудал хөндсөн юм бэл. Ингээд шүүхээр яваад Монгол Ардын намын одоо манай намын талт шийдвэр гарч энэ өмчлөлийн асуудал нь бол одоо Монгол Ардын намын талт юм байна гэж. Зүгээр яг шүүхтэр яригдчих байгаа юмнуудыг харахаар яг одоо өмчлөгч гэж тогтоогоогүй байж гэдэг юм. А ямар ч гэсэн Монгол Ардын намын тэр өөрсдийнх нь эзэмшлээс гаргаж өөр талт шилжүүлэх тийм шийдвэр бол байхгүй. Тэгэхээр бидний одоо хэлж байгаа юм бол бидний нэг зүйлийг үгүйсэхгүй байгаа шүү дээ. Олон жил бас ярьсан дотооддоо. Энэ Ленин музейн асуудал дээр бол яг өмнө яригдчихсэн асуудал бол энэ Ленин музейг төрд одоо хүлээлгэж өгөөд их зөв зориултаар ашиглах зорилгоор хүлээлгэж өгөөд ингээд оронд нь одоо өөр байр юм уу эсвэл тодорхой хэмжээний хөтөлбөр юм уу авах.
ийм арга зам яригдчихсэн. Гэхдээ энэ бол хэрэгжээгүй. Тэр бид бол ямар ч Ленин мүзийн асуудлыг хүч төрөмгийлж булааж авч шийдвэрлэх замаар биш. Харилцсан хүндэтгэлтэй энэ асуудал дээр ярилцсан шийдвэрлэх нь зөв. А түүнээс биш зүгээр нэг намд бол энэ өмчлөлийн ийм байр объект байж болохгүй гэж өнөөдөр бол Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд бид хууль ёсны одоо өмчлөгчийн статустаар явж байгаа нь үнэн. Өнөөдөр бид нэгийг хийж одоо үгүйсгэхгүй. А зүгээр энэ дээр бол маргаан гаргаж заргалдаж явж байгаа нь бол яг уу одоо тэгээ тэр одоо холбогдсон цаг үеийн улсуудын ажил баг төрийн өмчө хороо эднэр олдсон юм билээ. Гэтэл саяхан одоо танд би жишээ хэлэхэд төрийн өмчө руу дараа ажиллаж байгаа нөхөр хэд төрийн албагч гэдэг ойлгоогүй л явж шин. Саяхан ярилцлага өгсөн харахад би бол энэ хороонд ажиллаж байгаа ардсан намын төлөөлөгчөө гэд том гарчгтаа ингэж хэл чинь. Ийм хүмүүс энэ газар ажиллахар чинь мэдээж ардсан намын төлөөлөгч би ажиллаж байна гэж олон дүм зарлж байгаа төрийн жинхэнэ тангараг өргөсөн албагч чинь. Би төрд тангараг өргөж ажиллахгүй ардсан намын төлөө ажиллаж байгаа гэхээр ардсан намд намын нөхөр чинь ардын намтай тэмцлээ үргэлжлүүлж ийн гэж бодож л ингэж л арга барилаар ажиллаж байгаа. Энийл жишээ л дээ. За хэрлээ асуулт тодруулах зүйл олон байсан болж харамсалтай цаг маань богинох юм байла. За анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа. Манай өнөөдрийн зочноор Монгол ардын намын нарийн бичгийн дарга Сүхбаатар оролцлоо. Та бүхэн хөтөлбөрөөр өргөжүүлэх үйл авч үзнэ.